Сайн байцгаана уу та бүхэнд өнөөдрийн одоо минь төргий. За өнөөдөр суралцсан дизайны өврийн талаар ярина. За өнөөдрийн агуулгын одоо сургалтын он бол суралцсан дизайн, сургалтын завар гэж. За тэгээ сургалтын AD завар дээр тулгуурлаж ярина. За бидний одоо энэ байгаа зургийг ингээд харах юм бол энэ зураг дээр бол одоо ер нь бол сургалтын дизайн гэдэг бол анализ хийх, дизайн хийх, хөгжүүлэлт хийх, тэрийгэ нэвтрүүлэх, үнэлэх гэсэн юм алхмуудыг бол заашгүй хэрэглэх нь бол харагдаж байгаа юм аа. За сургалтын онл нь бол одоо юу хийгээд байгаа юм бэ гэсэн юм гач. Ер нь сургалтын онл бол үйл явцыг тайлбарладаг, уршлан таамагладаг, эсвэл хянах боломжийг бидэнд олгож байгаа. Зохион байгуулалттай багц мэдлэгийг бол сургалтын онл гэж хэлж байгаа. За сургалтын онл дээр тулгуурласан сургалтын дизайныг босруулах сүр онлууд байдаг. За энд бол сургалтын зам уулын бохоризм, таны мэдхийн когнитив, конструктив, педагогик гэсэн онлуудыг тулгуурлаж бол сургалтын дизайныг гаргаж ирж байгаа. За энд байгаа педагогико гэдэг дээр бол хэлэхэд бол педагогико бол анх бол ер нь бол хүүхдийг амьдрах ухаанд хөтлөх чиглэл, үйл ажиллагаа сурах чиглэлээрээ судалгаа хийж исэн бол 20-р зууны сүүлээр бол насан турш үнийч гэсэн бид нар бол сургаган хүмүүжүүлэх зүйтэй маа гэж энэ шинжилгээ хуул авч үзэж байгаа юм. За тэгээд энэ дөрвөн үндсэн сүр дээр тулгуурлаад одоо сургалтын бол одоо нэгтгэсэн энэ 55 онд 30 загварыг бол instructional design org гэсэн уусанд байрласан байдаг. Тэгэхээр бид нар юу хийж болох вэ гэхээр өөртөө сургалтын агуулах бүтэц хэлбрээсээ хамааруулаад эндээс л загвар олон ондуудыг сонгон хэрэглэж болох юм байна. За суралцгын дизайныг бол ерөнхийдөө бол дизайн бол процесс. За хоёрдугаарт бол дизайнд бодит байдлаа тулгуурлах хэрэгтэй. Гуравт нь шинжлэх ухааны үндсэлтэй байх хэрэгтэй. За дөрөвт нь бол мэрэгжлийн чиг хичээлтэй заашгүй уялдан холбогдож явах хэрэгтэй. Энэ маань юу хэлж байна гэхээр энэ дүрийг авч ирснээр сургалт бол үр дүнтэй төлөвлөх системтэйгээр одоо арга замыг бий болгоно гэж үзэж байгаа юм. За сургалцсан дизайн бол ер нь бол сургалцсан сургалтын хүмүүжүүлэх арга зүй болон технологийн хооронд бол холбож байгаа гүр бүрийн чухал үүрэг хэрэгтэй юм. Тэгэхээр бид нэр сургалтаа хийхдээ хийгээсээ гадна одоо сургалцсан энэ дизайныг ашиглаж сургалтын хэрэгслийн материалуудаа бэлтгэн заашгүй гэж ойлгож байна. За энд бол одоо төвөөмөл хэрэглэгдэг ийм сургалтын зарим загваруудыг хэлий. За энд бол Dick and Kerry-ийн загвар гэж байгаа. Сургалтыг бол жижиг хэсгүүдэд хуваагаад хэлбэрчлээд загварт тулгуурлан ингэж мэдээллийг босруулдаг ийм загвар байж байгаа. За энэ загварт бол ерхидээ бол үндсэн зорилго ямар нэгэн загварыг тодорхойлоход бол сургалтын арга технологиг бол хэрэгдэл зорилго заавшгүй байх хэрэгтэй. Зорилгоос бол зорилтууд гарч ирж байгаа юм. За зорилтуудаас бол тэрийг яаж хэрэгжүүлэх үү, яаж нэвтрүүлэх үү, ямар арга зүй хэрэглэх үү, ямар сургалтын зохион байгуулалт хөгжүүлэх вэ гэсэн юм циклтэй үеүүд бол энэ дээр явагддаг байж байгаа юм аа. За дараагийн загвар маань за энэ Роберт Гагнагийн модель гэж байж байгаа. Энэ бол ерөнхийдөө энэ суралцгын загваруудын суур загвар хаан загварт гэж ярьдаг. Долоон үе шаттай загвар байж байгаа. Ихэнхдээ энэ Dick and Kerry нарын ерөнхийдөө энэ загваруудын бол үндсэн суурьдаг энэ дээр бол гаргаж өгсөн байгаа. Сургалтыг бол 9 ангилсан санааж шүүлсэн. Доорошо DSX 9 алхамтай. 1-р алхамдаа суралцагчдын анхаарлыг бол хичээл хандуулах арга хэрэгслийг судлах ёстой. 2-р тухайн хичээлийн зорилгыг ойлгох ёстой. За 3-т бол өмнөх ойлголтуудыг сэргээн одоо сануулна бүхэд автах хэрэгтэй. Шинэ ойлголтыг тодорхойлох одоо зарим асуултуудыг гаргах хэрэгтэй. За дараа нь тухайн даалгаврыг хэрхэн хийх, яаж сурах талаар заавар цагаа бол багш өгөх хэрэгтэй. 6-д нь бол гүйцэтгэл дасгал байж болно. Даалгавар зөвлөгөө өгч бол хяналт тавих юм үүрэг хүлэн. 7-д нь тэр дасгалаа хэр зөв сайн хийсэн бэ гэдгийг бол эргэж одоо хянах хэрэгтэй гэсэн үг. Ер нь бол хийх одоо багш гэрийн талаар өгчөд эргэж хянахгүй байна гэдэг маань энэ дээр бол нөгөө хүүхэд сайн сурж ийнө буруу зүг хийж байгаагаа мэдэхгүй байгаа гэсэн утгатай. За 8-д нь бол ажлын гүйцэтгэл юг сурсан юм гэсэн үнэлнэ. Үнэлгийн тулд мэдээжээр 9-д бол бид нар маш олон үнэлгээний аргуудыг бол ашиглаж тухайн одоо мэдлэг чадвар хэр байна гэдэг үнэлэх хэрэгтэй гэж байгаа. Энэ одоо Гагнигийн 9 алхамч орчин бол ихийг энэ суралцгын моделийн загваруудын бүрэг үндсэн суурийг тавьсан хаан загвар гэж яригддаг байж байгаа юм аа. За дараагийн эмпатик гэж загвар гэж байгаа. Энэ загвар болохоор тухайн суралцгын одоо суралцагчийн одоо сурах сонирхол хүсэл эрмэлзлээр нь тулгуурладаг. Өөрөөр хэлэх юм бол тухайн сурагчийн өмнөх мэдлэг дээр тулгуурлан шинэ мэдлэг заадаг байж байгаа. Тэгэхээр шинэ мэдлэгийг орхин тод багш тухайн сурагч шинэ мэдлэгийг мэдэхгүй бол заавал тэр шинэ мэдлэгийг дэлгэрүүлэн тайлбарж өгч суурийн тавьж ажиг хичээлийг заадаг байгаа. За энд бол ажиглах хөвөл цоглуулах, санаа ба асуудлыг тодорхойлох, сэдвийн гол санааг тодруулан яриа өрнүүлэх, шийдлийн тухайн санаануудыг тодорхойлох, дүн шийдлээ хийх гэдэг. Энд сүүлийн 3 алхам бол яагаад ингэж байна гэхээр энэ тухайн сурагчийн мэдлэгдээ тулгуурлан дараагийн хичээлийг заах учраас тухайн сурагч одоо өмнөх заах чагаа шинэ мэдлэгтэй уялдсан мэдээлэл хэр байна, энэ заасан хичээл хүндэтгэх үү гэдэг дээр энэ анализ хийж ийм ярнаас өрнүүлж энэ дээр бол сургалтын процессыг тодорхойлдог байх нэ.
За ер нь тэгээд энд маш олон төрлийн загварууд бол байж байгаа. Сайн төрүүлсэндээ 55 онд 30 завар гэж байж байгаа. За энд бол CDO-ийн заварууд, за арай хөрөстэй заварууд гэдэг инженерийн чиглэлийн заварууд харагдаж байна. Энд эдгээрүүд маань алгоритмчлэгдсэн, хэсэгчлэгдсэн юм бодлуудыг хийдэг юм одоо тусгаас юм загварууд байж байгаа. За тэгэхээр энэ нэг бол одоо маш ихтэй сургуулиудад нэлээд олон ашиглаж байгаа. За бидний өнөөдрийн гол төлхөө ярих заагаа загвар бол дараагийн загвар болох энэ анализ AD гэсэн загвар гэж байгаа. Энэ загварыг яагаад ингэж тусгайлан одоо онцгойж авч үзэж байна вэ гэхээр энэ загвар бол ганцаарчсан сургуульт, хосолсон сургуульт, бие даасан сургуульт, за ер нь бүхэл төрлийн сургуультанд ашигладаг ийм үндсэн сургуультын арга байж байгаа. За энд болохоор энэ таван үе шаттай анализ хийдэг, дизайн хийдэг, за үнэлгээ төлөвлөлт хийдэг, хөгжүүлэлт хийдэг, хэрэгжүүлдэг. Энэ алхам бол ингээд асралтгүй циклээр одоо сайжирч одоо энэ сургалтын үйл ажиллагаа маань сайжирдаг гэж үздэг юм. За эдгээр дээр ингээд автоматоор нь тайлбарлая. За эхний алхам бол анализ хийнэ. Тэгэхээр сургалтаа бол одоо шинжилгээ хийхтэй, сургалтыг заахаас өмнө өөрөөр хэлэх юм бол сурвалжчаа судална. Тухайн сурвалжчийн нас, сэтгэц, одоо хувийн онцлог, сургалтаас ямар хичээл авах мэдлэг чадвар, дадал гэх бүх юмыг судалсны үндсэн дээр сургалтаа судална. Тэр сургалт маань тухайн хөвгөд таарч байна уу? Ямар шиг хэлбэртэйгээр явуулах уу? Ерөнхийдөө энэ сургалтын шинжилгээ хийх нь арга бол маш олон төрлийн одоо анализ датануудыг ашиглаж хичээлийн агуулгыг гаргаж ирдэг гэсэн үг. Энэ анализ хичээлийн сургалтын шинжилгээ сайн гараад ирчих юм уу? Дараагийн сөрүүд бол ерөөдөө маш сайн гарч ирдгээл гэсэн үг. Ер нь бидний хувьд бол одоо шилбэл хүүхдүүд ингээд ямар нэгэн эмоцтой ч юм уу хөдөлгөөнтэй ч юм уу сонирхолтой кинонуудыг бол том хөнгөхгүй жижиг хөнгөхгүй бүгдээрээ айгүй сайн сандаг. Жишээлбэл Симба гэж гаргаад тай Симба гэдэг нь бүгд мэддэг. Гэтэл тэр кинонуудыг хийхдээ бол яаж хийгдэв нэхэр ийм кадр кадраар зүсчихсэн зураглал хийж байгаа. Өмнөх холбоотой нь холбож өгч байгаа. Тэгэхээр бид нар ч гэсэн хичээлээ бас ялгаагүй тийм онц сонирхолтойгоор өмнөх хичээлд нь хой сонирх хичээлтэйгээ холбогддог. За дуутаа шуутаа хөгжөөнтэй наргантай ч юм уу тийм маш их сонирхолтойгоор хичээлийн байлыг бэлдэх юм бол тухайн үед бол энэ бол одоо яг ингэ хичээлийг заагаад тогтмол суугаа захаас илүү маш хурдан ойлгодог гэсэн юм агуулгыг энд гаргаж ирж байгаа. За дараагийн алхам дээр болохоор төлөвлөлт хийм. За төлөвлөлт хийхин тулд тухайн хичээл маань оюутан хүүхэд болгоны анхаарал гэдэг юм уу том засан төрсөн хүмүүс ч байж болно. Тухайн хүмүүсийн тухайн хичээлд хандах хандлаг цаг хугацааг тодорхойлоод ямар туршлагатай хүмүүс суралцж байна, ямар насны онцгтой байна гэдэг дээр тулгуурлан тухайн хичээлийн зорилгыг тодорхойлно. Агуулгынхаа хүрээг тодорхойлно. Сэдвээ бас оновчтой нэрлэнэ. Сургалтын хэрэгжүүлэгчүүдийг бас зөв сонгож аавна. Үзүүлэн тарах материалуудыг бэлдэнэ. За энэ тухайн хичээлийг үзсний дараа дадлага ажлыг төлөвлөнө. Мөн тухайн хичээлийг үзсний дараа үнэлгээний арга хэрэгслийг бэлтгэх. За харга зэрэг босруулах гэсэн олон зүйл төр төлөвлөлт эзэм бол хийгддэг байж байгаа. Тэгэхээр зөвхөн энгийн нэг хичээлийг ороод үзэхдээ бид энэ 80% юм байна. Хүүхдийн одоо хүлэн авах чадвар янз янз өчрөөс эхлээд хичээлийг үзэхээс өмнө судалгаа авч хүүхдүүдийг ангилах хэрэгтэй гэсэн үг болж байна. Тэгэхээр зарим хүүхдүүд зураг үзээч ч юм уу тий шууд ойлгодог. Зарим нь бол видео үзэх ч юм, зарим текст уншаад ойлгодог байж болно. Тэгвэл бид нэр энэ тэр хүүхдүүдийн харилцан хамаарал тохирж энэ зорилгыг тодорхойлж хичээлийн төлөвлөлт дизайныг гаргах нь үтээ гэж энэ алхамд үзэж байгаа. За дараагийн алхам дээр болохоор одоо энэ development хөгжүүлэх өөрөөрөөр сургалтаа одоо би төлөвлөлч гэсэн багш одоо сургалтыг явуулах гэдэг ингээд ойтна хөгжүүлэх гэдэг байна. Тэгэхээр бол яах ёстой юм гээрэ яаж хичээлээ явуулах гэсэн план болгоныг минут минутаа баар гаргаж ингээд дэлгэрэнгүй бичиж зураглана. Эхний 10 минут би юм заагаад ийм юм дараагийн 10 минут гэдэг юм ингээд зураглал хөтлснөөрөө багш бол тухайн хичээлийн одоо хичээлдээ бэлдэх материалууд за бас ойтныхаа хийх тухайн ажлыг хийж гүйцэтгэх ажлын цаг боломж гих бүх нөөц бололцоог бол энэ хөгжүүлэх дэлгэрүүлэх гэсэн энэ хэсэг дээр бол маш сайн тоостдаг байх нь нэ. За дараагийн алхам дээр болохоор хэрэгжүүлэх. Тэгэхээр бид бол одоо анализа хийгээ төлөвлөөд плана гаргачихсан юм чи одоо тэрийг оюутандаа хэрэгжүүлнэ. Тэгээ хэрэгжүүлээд эхлэхэд бол одоо энэ тухайн одоо ер нь хэрэгжүүлэх нь алхам дээр маш их олон хүндрэлүүд гардаг. Ягаад гэхээр сургалтын хэсгүүдийг маш сайн зөв одоо дараалалтаа нарийнсан босруулах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл киноны кадруудыг хойно урд нь тавьчихвал ойлгомжгүй болох утгатай айлхан. Яг ямар дараалалаар ингэж боруулсруулбал энэ одоо хүүхдэд маш их хэрэгцээтэй. Тэр хүүхд бие дааж сурахад төвтэй байна гэдгээ маш сайн харах хэрэгтэй. Хоёрдугаар нь тухайн сургалтын орчны нөөц бололцоо, за сургалтын одоо тоног төхөөрөмж гэдэг юм олон хүчин зүйл бол тухайн сургалтыг чанартай явуулахад нөлөөлж байгаа. Тэгэхээр бидний энд бол энэ яг хэрэгжүүлж байгаа үед бол ихэвчлэн оюутныг бие даан сурах тийм чадвархыг хөгжүүлэхэд зориулсан хичээлүүдийг их сайн бэлдэх хэрэгтэй багшаас гадна. Тэгэхээр энтэй бол одоо бидний энэ асуудлыг хийж чадахгүй бол буцаагаад энэ нэг оюутан маань сайн сурч чадахгүй ч гэдэг юм алдаа гараад байл төлөвлөлтөө буруу хийсэн байгаа учраас буцаагаад ийш явж төлөвлөгөөний хэсэг дээрээ маш сайн анхаарал гаргаж дахид төлөвлөгөөгөө гаргадаг гэсэн үг байна. За дараагийн алхам дээр болохоор
За бид нар одоо оюутнаа үнэлнэ. Оюутнаа одоо сургалтаа хийгээд яваалцсан учраас оюутнаа үнэлнэ. Оюутнаа үнэлэхдээ бол сурагчийнхаа талаас нэг үнэлнэ, багшийнхаа талаас нэг үнэлнэ. Гэхдээ энд бол одоо орчин үеийн сэтгэл ханамжийн байдал, сэтгэлийн агуулгын ойлгосон байдал, тухайн оюутны одоо үгийн үнэлгээг бол янз бүрийн байдлаар технологиор авч болно. Явцын үнэлгээ, эцсийн үнэлгээ ч гэдэг юм уу. Тухайн оюутны тухайн хичээлийг суралцсан байдлын үнэлгээг бол хэр зөв авсан байна вэ гэдэг үнэлдэг ийм үнэлгээний арга байж байгаа нэ. Тэгэхээр бид хичээлээ заачаад дараа нь үнэлгээг авчингууд би багшигаа талаас ямар алдаа гаргач вэ, оюутны маань ямар байна вэ гэдэг дээр баян үнэлэлт дүгнэлт өгөх явбал дараа дараагийн хичээл дээр акцтай байна гэж энэ ЭДЭ загвар л үздэг байна нэ. За одоо ингэж ЭДЭ загвараа ингэж нэгтгэхэд үзвэл энэ ягаад ингэж татгаж ярьсан бэ? Энэ загварыг бол хасалсан сургалт, ганцаарсан сургалт, бие даасан сургалт, онлайн сургалт, зай сургалт гэх бүх сургалтын дээр энэ үндсэн таван алхмыг ашиглаж байгаа энэ ЭДЭ загвар бол хэрэглэгдэж байгаа юм. Тэгэхээр бид бол энэ ЭДЭ загварыг төшөглөөд сургалтын агуулгаа одоо босруулж одоо хэрэгжүүлэхэд бол одоо болохгүй зүйл байхгүй юм аа. Тэгэхээр энд бол эхлээд бид нэр анализ дээр бол иргэн харахад сурагчдаа судална тий. Одоо сургалтаа судална. Өөрөөл би ямар сургалт явуулах гэдэг аа судална. Хоёрт нь төлөвлөгөө гаргана. Хичээлдээ таарсан төлөвлөгөөгөө хийчин. За гуравт нь энэ төлөвлөгөөнд хасгасан хэсэг бүр бүрээр нь одоо хичээлийн хэрэглэгдэхүүн болон хэсэглэн анализик эндээ сонгоод дараа нь энд оюутандаа нөгөө бие даан суралцах болон ангид суралцах бүх чадварыг хэрэгжүүлэх боломжийг хангаж өгөөд эцэст нь үнэлгээ авч гүйж байгаа. За энэ бол энэ арга бол одоо бидний хувьд одоо эхний сургалт болон 10 жилийн дотор хэрэглэхэд бол их маш их оновчтой. Олон улсад бол нэлээд ингэж хэрэглээд их түгээмэл болсон өндөр үнэлгээ авсан юм арга байж байгаамаа. За тэгээд та бүхэн өөртөө дараа нь одоо тэр instructional design org гэсэн сайт руу ороод өөртөө хүүхд одоо оюут хичээл болгоны агуулга субъект нөөр учраас дан нэг одоо суралцсан арга дизайн тохирно гэж шууд ойлгож болохгүй. Тэгэхээр өөрийнхөө хичээлийн арга зүй агуулгатаа тохируулаад тэгээд сургалтын 55-аас 30 загвараас л өөртөө тохирсныг бол авч хэрэглэх нь үүтэй юм байна гэж хэлж байна. За анхаарал тавьсан баярлалаа.